Гадаа хэдийн халуунаар усан бараа хоёр ээлжлэн байгаа боловч Монголын ард түмэн шударга сонгуулийн хүсэн дуу хоолойгоо нэгтгэн тэмцэж байна. Ард түмэн та бүхэн төрөө сонгох хэрэгтэй хэмээн төрд гарсан лавэрчид бидний тархиг угаадаг. Гэтэл яг хэрэг дээр бүх зүйл эсэргээрээ бололтой. Та хэнийг дэмжиж хэний төлөө санал өгөх тийм догтлонч хамаа байхгүй. Зүгээр л дүр төдий зүйл бололтой. Учир нь таны сонгосон хүн биш. Урд нь улс төр лавэр хийж явсан этгээдүүд эргээд л сонгогдчихлоо. Тэгэхээр бид ямар ч үжиг тоглож байгаа биш. Санал өгөөд ч яах вүлээ. Хин нэгэн улсын мөнгийг эдэс сурсан лавэрчид эргээ сонгогддог дүрмтэй байгаа юм чинь санал өгөөд ч хэрэг алга. Сандур алтыг дахин явуулсан зүйтэй яг зүч. Та Монголын үндэсний телевизийн эфир шууд явж байгаа юм байна. Та бүхэнд баярлалаа. Яг одоо энэ сонгуулийг шууд руусаа өргөцгөх гэж үзэж байгаа бүх хүмүүсийг би Монгол ард тавьсгал тамийн байрны нуртын тухай дээр цуглаач ээ, хүчрээч ээ. Бид нар айлс холуулах зам илүү хүчтэй байна. Бидний шаардлагыг хүлээж авна гэж. Монгол улс нөгөө л амьсгал, нөгөө л ядуур, нөгөө л хэл ахуй, нөгөө л хүн суртлынхаа мандан дахиад 4-5 жил өгчлөө. Тэгэхээр энэ үрдэг яаж зөвшөөрөхгүй. Энэ үднээсээ бид нар Монгол ард тавьсгал тамийг буруугаа хүлээ. Сонгуулийг дахин явуулаач гэдэг шаардлагыг юуны өмнө их хөрөш Монгол ард тавьсгал там өргүүлэх зүйд нэстэй гэж үздэг. За өнөөдөр та бүхэн энэ болж байгаа үйл процессыг харж байгаа бах. Ерөөсөө ардчил гэдэг юм бол Монголд бол байхгүй болсон гэдэг нь нэгэн тодорхой хаос. Эний гол буруутан бол энэ ирэх барьж байгаа хоёр нам. Сонгуулийн үр дүн бол бүх тойргуудад бодлянтай болсон гэдэг нь одоо хин нэгэн тодорхой хин бүгд тодорхой болсон. Арч намын дарга элбэгдэр шүртэл энийг хүлэн зөвшөөрч сонгуулийн тойргууд бодлянтай болсон гэдэг сонгуулийн бодлянтай болсон гэдэг асуудлаар бол хэвлийн баг хурлын байна. А манай ишинчүүд хөтөлбөрийн байр суурь бол ерөөсөө энэ сонгуул бодлянтай болох асуудал бол ерөөсөө эхнээсээ хуулийн баталгаасаа ахуулаад анх сонгуулийн ерөнхий хороо байгуулахаас болоод зохион байгуулалтын ажилласаа ахуулаад бүх юм бодлянтай хуудастай болжсэн. Та бүхэн санаж байгаа байх. Улсад мөнгө тараагаад ирсэн асуудал үдийн болтол заслан шийдвэрлэгдэж чадахгүй. Бид нар хэдийгээр асуудал сонгуулийн ерөнхий оронд тавьсан ч гэсэн энэ хүн өнөөдөр сонгогчод явж байгаа. Өнөөдөр Монгол ардын усал намын гадаа талбай жагсагчид ерөнхий сайд баярыг гарч ирэн ард түмэнд үнэн үг хэлхийг шаардж байна. Хэрэг тэдэнд ямар нэгэн хариу зүйл хэлэхгүй бол ард түмний бухимдсан жагсаал хүний амир дуусар болж магадгүй байна.